Ирхэм үзэгч та бүхэндээ арай мэнд хүргэе. Их сурвалж ярилцлагын маань ээлжид дугаар эхэлж байна. За миний өнөөдрийн зочин Норвегийн амьдралын шинжилгээ ухааны их сургуулийн эрдэм шинжилгээний ажилтан Найдан Хүү ирсэн байна. За танд арай мэнд хүргэе. За арай мэнд хүргэе. Тэгээ таны сая ийш алхаж явсан нилэн хүүтэн баг шиг байна. Тий. Өнөө яарч өсөрлөө шүү дээ. Тэгээ Норвег хүүтэн үү? Ер нь бол яг Норвег манай хэрэг бол зөөлөө. За. Тий. Тэгтээ яг зүгээр нэг өглөө өөр мөрөөр нэг хасах 14 15 хүрнэ. Юу нүүр тэ газар шүү дээ. Харахуу газар. Аа. Тий, манайх төстө одоо байгалийн бэршээлтэй. Эрт харахуу болт гэсэн. Эрт харахуу бол. Өвөл бол эрт харахуу болно. А зум бол ерөөс харахуу болохгүй. За ийм хоёр төрөл тий. Та Норвег үзэж хэдэн жил ажиллаж байгаа юм бэ? Би ер нь 14 жил. 14 жил болж байна тий. Одоо тэндээ байгаа юу эсвэл Монголд ирсэн байна уу? Одоогийн байдлаар би бол өөрөө ирсэн байна. А гэр бүлийнхэн бол тэндээ байна. За. Тий. Тэгээ одоо энэ нэг бас өөрийнхөө байр байдлыг одоо тогтчулчаад тэгээ гэр бүлээ авчрах санаатай. Аа. Айл авчна. За гадаадад эрдэм сураад буцаж ирж байгаа юм. Тий, ерөөсөө тий. Одоорас л жоо хэлдгээр. Аа. Энэ амьдралын шинжилгээ ухаан гэдэг ойлголт чинь ер нь Монголд нэг тийм нийтлэг биш хаа. Энэ юу гэсэн шинжилгээ юм бэ? Тий, яг тэгэхээр одоо 1995 онд одоо миний ажиллаж байсан Норвегийн хөдөө аж ахуйн сургууль, за тэгээ бусад одоо биологийн чиглэлийн сургууль, экологийн чиглэлийн сургуулиуд коллежууд нэгдээд одоо Норвегийн амьдралын шинжилгээ ухааны их сургууль гэсэн тийм том сургууль байгуулж байгаа. Одоо 2025 он гэхэд одоо үндсэндээ бүрэн дуусгахаар одоо маш том бүтээн байгуулалт явагдаж. Тэгээд амьдралын шинжилгээ ухааны чиглэлээр одоо судалгаа тийм их сургуулийн том төв болох гээд. Тэгээд нэгдэж байгаа гэсэн үг үү? Тийм нэгдэж. Ямар мэрэгчлүүд? Өө төрөл бүр. Тэгээд одоо математик одоо бүхэл шинжилгээ ухааны математик орж байна. Тэгээд одоо хөдөө аж ахуй одоо мал аж ахуй бүгд нэг одоо мал эмнэлэгч гэдэг бүгд зүгээр. Тэгээ лайф сайенс гэдэг. Тэгээ энэ манай хөдөөж хөсөлж байгаа бас өөрөстэйгээ лайф сайенс гэдэг. Одоо гадаад нэр өөрчилсөн шүү дээ. Өөрчилсөн. Тэгээ манай хөдөөж хөсөлж. Юу нэг юм хандлага яваад байна тэгээ. Юу нэг хандлага одоо яг нөрөө хэсэг гараад явчихсан. Манай хөдөөж хөсөл бол Азад анхных нь. Одоо лайф сайенс болсон. Амжилттай шинжилгээ хийх сургууль болсон тий. Яг Монгол нэр өөрчлөлтэй байна л да. Аа. Та одоо Норвег руу анх хөл тавьсан одоо түүхэн юм уу яах вэ? Яг одоо би 1996 онд одоо би өрмийн сургуульд төгссөн. Өрмийн. Тий, өрмийн одоо хөдөөж хөн шинжилгээ ухаан мал эмнэлгийн сургууль гэж. Одоо сүлдэнд нэрлэгдсэн. А намаа сурж байхад бол яг нэхлэ Балческугийн одоо тийм улс ардын аж ахуйн институт гэж байсан. Агроном гэдэг. Тэгээд тэнд сургууль төгсч ирээл тэгээд яг 96 оноос би хөдөөж хөн сургууль багшиж эхлэв. Тэгээд 2008 онд би Хуурай сан үйлдвэрлэх технологи гэдэг магистрийн зэрэг хамгаалаад Хуурай сан. Тий, Хуурай сан үйлдвэрлэх. Тэгээд тэр одоо сэдвээ ингээл одоо тухайн үед чинь ингээл газар бол одоо захиавчдаг байлаа шүү дээ. Одоо намайг аваач би одоо ингээл сурах одоо өсөл төмөрлөлт дээр мэлцэлтэй. Ингээл тэгээд яжсэн нөрүүд надад одоо таатай өчтөв. Тэгээд нааш та хариу өгөл. Тэгээд би Норвегийн одоо засгийн газрын тэтгэлгээр докторантор суралцсан. За тийм үү. Хуурай сан одоо байдаг шүү дээ дэлгүүр. Байдаг. Монгол зөв үйлдвэрлэж байна тий. Аа. Тий. Тэгэхээр та одоо тэнд эрдэм шинжилгээний ажил гэхээр ямар талбарт байна? Би одоо 2005 оноос хойш одоо яг хөгжлийн бодлого судлаач гэсэн. Development study гэсэн. Яг энэ чиглэлээр л ажиллаж байна. 10 жил гэсэн. 10 жил одоо ажиллаж. За тэгэл ер нь хот байгуулалт ямар байх хэвээр байна. Тэгэл одоо энэ уул уурхаан асуудлууд ямар байх хэвээр байна. За байгаль экологийн асуудал ямар байх хэвээр байна. Ногоон хөгжил ямар байх хэвээр байна. Гал ер нь бүхэл юм ингээл хийж байна. Тэгээ 2011 оноос бас аз төхөөд Facebook гэж юм гарч ирээд өөрийнхөө судалгааны одоо зарим төрлийг тийм зарим хэсгийг ингээд одоо хүмүүст ингээд танилцуулаад бас одоо Facebook дотор болсон нэлээ. Бодлого танилцуулдаг. Тийм ба би таны одоо найзэр бүртгэгдсэн байгаа шүү. Тийм л очих таа. Тэгээд хүмүүс магадгүй асууж магадгүй л дээ. Зоо одоо та бол малын тийм би зоо инженер мэт л төөрөө. Тэгээд хөгжлийн байгуул хот төлөлгөө явуушаар бас хүмүүс яаж хийж магадгүй. Тэгээд яг тэр нэг хөгжлийн одоо асуудлууд чинь төрөл бүрийн асуудал. Тэгээд маань сургууль дээр одоо маш олон одоо юу гэдэг нь төрлийн одоо тэр судалгааны багууд тэгэл одоо юу гэдэг илтгэл тавих одоо уулзал зохиох сургалт явуулах энэ хүүхд тол бие маш ихдэгт байдаг. Одоо тэр бол манай сургалт хүмүүс анхаарт. Нөхөлөө тэнд очиж сургал энд нэг сурал энэ дэр нь явсан хөгжилтэй нөхөр байж боддог зарим нөхдөд. Тэгээ явдаг. Яг биднес чинь нөгөө юу гэдэг нь одоо Монгол улс манад хөгжиж чинь шүү дээ. Бид одоо яаж одоо хөлд орж байгаа хүүхд чинь тийм ээ яаж одоо ингэ нэг зөв хөлд ороо цаашаа явчих уу гэдэг. Одоо бид чинь 25 жил одоо ингэ л хөлд зөв орох гал одоо ингээд ядаж шүү дээ. Тэгэхээр энэ дөр хөгжил одоо энэ хөгжлийн бодлого судлаа аач гэдэг юм бол их чухал болчихж байгаа. Гадаадууд бол таа одоо туулах замаа туулж байгаа гэж ярих юм шиг. Тийм. Яг нь ер нь бол үнэн.
Одоо бид нэрсэл улс орнуудын одоо юу гэдгийг тийм ээ туулаад өнгөрсөн энэ өвчнөөр бидээс өвчлж байна. Тэгээ одоо бид нэрсэл ерөөсөө одоо вакцинжуулж тэрийг маш хурдан одоо ял харшуулах тийм энэ асуудал дээр л одоо яг нь одоо бүгдээр л анхаарах зохиолсон. Ялангуяа гадаадад одоо ингэ одоо доктор хамгаалаад ч гэдэг юм уу судалгааны байгууллагууд одоо ажиллаад магистр хамгаалаад ирж байгаа. Энэ залуучууд одоо ингэ л гарах хэрэгтэй. Энэ ерөөсөө улс орны бүх улс орны л ерөөсөө туршлага бол энэ. Монголыг одоо гаднаас нь харна шүү дээ. Тийм Монголоос нь гаднаас нь хараад ер нь биднээс л ингэх ёстой юм байна л гэж. Одоо яаж ингэ л жишээлх юм бол ихэд л одоо утаа авна шүү дээ. Утаанаас гарах уу? Энэ төвжрлээс гарах уу? Хогносоо яаж салах уу? Ач гэдэг юм уу? Энэс л бүх асуудлыг дандаа л судлаачд нь одоо хөндөж, тэгэхээр тэрийг одоо хөшлийн бодлого болгож. За тэгээд тэр нь одоо парламентаараа хилцэгдэж, тэгээд тэр нь төсөв мөн одоо төсөвлөгдөж зөвөр. А тэгээд зохион бодлого гэж бодлого гэж тий. Би одоо тантай мэдээж ярилцсаж байгаа чинь махны тухай ярих хэрэгтэй байна. Сүүлийн үед бол мах их нэлийн хямдарч байгаа. Монголчууд бас нэлийн стресс санааг сайхан багш шүү. Тэр энэ сая хятадын зах зээлд бас мах экспортл гарах тухай ярьлаа шүү дээ. Компани ус юм гэрээ хэлж байгаа. Тий. Та энэ зах зээлд хэр харж байна? Тэгэхээр яг Монгол бол яг Монгол ус маань бол нэг дунджаар 50 60 сая малтай гэж яддаг тийм ээ. Тэгэхээр өнөөдөр бид яг мах үйлдвэрлэлийг дээ зэрэг нь хөгжүүлж тийм ээ. Экспортын одоо гол бүтээгдэхүүн болгоё гэх юм бол бид зэрэгэл одоо тэр хоршоолсон үйлдвэрлэл барих. Байгуулах, хоршооллыг бий болгох л одоо гол асуудал байна. Жишээлбэл яг одоо нэг хүнээс одоо жишээлбэл 1000 төгрөгөөр одоо мах худалдаж аваад цааш нь одоо 1500-аар зарна гэсэн, зардаг гэсэн одоо тийм нэг имэйл юм яваад шүү дээ. Яг хүнсний зах зээл яг тийм шүү дээ. Аа хоршоолсон үйлдвэр болохоор яг ихэр нийлээд одоо ингэ л одоо 100 мянга ч үгүй 200 мянга ч үгүй хүн гээд одоо тэр мала одоо бэлтгэлд нийлүүлээд аа тэр үйлдвэрүүд нөгөө малаар нь одоо экспортын одоо үнд хүрэхээр тийм бүтээгдэхүүн хийж чадчих жоохгүй. Хуу хүн болж чадахгүй шүү дээ. Газрах голоос бэлтэнэ. Эсвэл амд мах бэлтэнэ. А үйлдвэрлэлийн одоо аргаар яг үйлдвэрлэлийн олон орно гэсэн үг. Аа олон яваа бол. Одоо тэр хоршоолтын одоо үйлдвэрлэл хөгжүүлсэн одоо хамгийн шилдэг усууд гэх юм бол одоо Скандинав оруулаад чадах байхгүй. Одоо энэ бас миний судалгааны бас нэг гол чиглэл. Норвег мах гаргадаг уу гэж. Гаргаж шүү дээ. Загсны мах. Гур өдөрт чинь бараг 2 3 20 30 сая доллар юм. Одоо загс. Загс гарах улаан загс гарна шүү дээ. Тэр хоршоо нь ямар хэлбэр ажиллах вэ? Яаж ажиллах вэ? Одоо ерөөсөө ингээл хоршоолол гэдэгээр одоо ингээд заах Монгол шин дээр авалт тийм ээ. Малчин байна. Үйлдвэрлэгч байна. Борлуулагч байна. Зохицуулагч байна. Ийм л дөрөв давхар. Би загс чинь гэж бодъё л. А загс чинь бол та загсаал өгөөд. Загсаал. А загсаал өгөөд. А би үйлдвэрлэлээ нөгөөд хийж консерв хийж чадна. Одоо утаж чадна. Хувааж чадна. Цусгаа савлж чадна. Загс чинь бол тэр хийж чадахгүй шүү. А тэгвэл л би тэрийг өнөөдөр цавлаад одоо ингээд үйлдвэрлэлээр ингээд хөдөлмөр шинж хийгээд явчихаар борлуулж байгаа хэсэг нь тэрийг өндөр үнэ хүрэх хэвээр. Өөрөөр хэлбэл 1 кг одоо загас жишээ тийм бол одоо яг 1000 төгрөг байлаа гэхэд хоршоолж хамтарснаар бол тэрийг 50000 төгрөг хүрэж болдог гэж. А тэгэх юм бол нөгөө загас чинь та 40000 болж очино. Босоос 50000 зарах хэвээр байсан бол хоршоолд хамрагдсанаар яг нь 4 дахин өсгөж. А таны загсан дээр бас тодорхой тооны хүмүүс одоо хөдөлмөрөө шингээгээд үйлдвэрлэл эрхлээд бас цалин аваад ингээд явна гэсэн. Энэ ер нь гадаадын улс орнууд яг бэлчээр ирээ одоо идсэн мал юм ах ер нь жоо үнти юм шиг санагдсан шүү дээ. Тэрийг бид одоо жишээлээ бэлчээр яг малган дээр байгаа нь бол манай Монгол улс шүү дээ. Манай Монгол улс. А тэгэхээр тэрнийхээ давуу талыг сайн талыг биднес одоо сурталчлах тийм ээ тэрнийхээ давуу талыг ер нь бий болгох. Энэ юм дээр л одоо биднес бол маш тодорхойтой ажиллаж байна л да. Яг хаа хэд төрөө тэр 1 тэрбум долларын мах бэлтэн гэсэн нэг тийм яриа байна. Тэр нь одоо голоо зарна гарах юм уу яах юм тэр нь бол нэг тийм нэг зөв ойлголт байхгүй. А тэгээд тэр нь болохоор бас нэг хэдхэн компанид өгчсөн учраас нөгөөдөл нь одоо морфоочсон байдлаар бас ажиллаад одоо ямар ч байсан гэсэн одоо яг нь зах зээлийн үнээс бол яг нь дээр үнээр дээгүр үнээр бол яг нь мацтаас аавна гэж байхгүй. А хоршоолж чадах юм бол биднес зах зээлийн үнээс дээгүр. Хоршоолохын тулд одоо яах хэв ч малчлалыг хамтрах хэв ч хамтрах хэв ч Мм. Хамтрах хэвээр. Малчтад үрэлэх хэвээр. Үрэлэх хэвээр, хамтрах хэвээр, малчтад ойлгох хэвээр, бид цуслах хэвээр. Одоо энэ ингээд энэ ямар ч сан одоо 90-аад оноос хойш бид чинь ингээд одоо мал хувьчлаад нэг хувь малчт бий болсон шүү дээ. Тэрмөт ямар ч бодлогогүй орчихсон. Тэрмөт л үндсэндээ одоо хязгаар нутагт амьдарч байгаа малчт бол хүндлэн шүү дээ.
Одоо жишээлбэл зөвхөн Норвегийн биднес ингээд судалгаа хийхэд чинь сонинтой гардаг шүү дээ. За Монгол чинь 330 гаруй сумтай. Аа нэг сумын дунджаар нэг 3500-аас 3500 хүн. 500 өрх, 500-аас 550 өрх айл. А гэтэл нөгөө малын одоо жишээлбэл юу гэдэг юм мөнгөнд нь шилжүүлэх юм бол 2-3 сая доллар. Энэ 2-3 сая долларын хөрөнгөтэй. Тэгээд 550 айл. Айл ядуу ажиллаж штт. Одоо балар штт. Харанхуй байдлаар амьдрцгааж штт. Тэгэхээр энэ хошоолол гэдэг бол юус бол манай хөгжлийн гол төлхөр. Өөрөө Монгол мал одоо энэ бэлчээрийн мал аж ахуйдаар одоо тулгуурсан мал аж ахуйгаа дэлхийд гаргаж одоо үнд үргэлж хөвөл бүтс. Заавч хошоолгосон. Одоо жишээлбэл бол яг одоо 90 оноос өмнө чинь бид нэгдэл гэж байла шүү дээ. Нэгдэл бол муу юм байгаагүй. Яг нэгдэлт бол ганц л гол алдаа байсан. Энэ бол хувийн өмчийн эхний нэг үг. Гэтэл өнөөдөр бид хувийн өмчтөөр толгуурсан хоршоолуудыг байгуулж чадах юм бол Монгол улс дорхнол болж өгч. Бэлчээрийн даац гэж нэг ойлголт байна шүү дээ. Тий. Яг зөв үлтэй үед бас 30 сая орчим байвал бэлчээртэй бол сөргөлөөгөө гэж судалсан гэж ярьдаг. Энэ үн үү? Үн үү? Одоо ингэ бодлого орчих чиг учраас одоо хэн болгоо яах нь малаас гэдэг шүү дээ. Өнөөдөр 50-60 сая гэдэг чинь аюултай шүү дээ. Одоо жишээлбэл 10 литр бетонд одоо 10 литр сурах тал бодос 20 литрийг хийж байна. Бичлээ айлтгах болчих жоох байхгүй. Өөрийн газар бэлчээ талхлах тал нь байгаал одоо үндсэндээ чи тэр өөрөө дөрвөн удирлын одоо бэлчээртэй байсан бол өнөөдөр одоо бэлчээрийн даац хэтэрснээс чи хоёр удирлын одоо бэлчээртэй болох гэж шүү дээ. 100 эсвэл өгөл. 100 хавар намар байна. Идэд дусчихрас. Тэгээ 100 ингээд идэд дусчихдаг. Өвлжөөгийн бусд газар дээрээ дусчихдаг. Тэгэхээр үр ашигтайгаар одоо цөөлж хорогдуулна гэсэн үг нэ. Тий, тэгэхээр яг хоршоолаад ингээ малчтайгаа чадваржуулаад тийм ээ. Малчтай маань бас мэдлэгжээд. Аа ингээд ирэх юм бол нэг энэ одоо цөөн малтай байх. Энийг бол ойлгоод эхэлнэ. Тий. Тэрийг бол ойлгоод эхэлнэ. Цөөн малтай байх. Яа тэгэхээр одоо жишээлбэл бол Монгол өхөр зундчаар нэг 200-300 кг жинтэй, за 150-160 кг одоо нэг голоос гаргадаг байж шүү дээ л тээ. Ер нь тийм байга бод байна. Жижиг хөвтөр тээ. А тэгэхэд өнөөдөр тэрэн шиг одоо насны өхөр өнөөдөр нэг дунджаар 280-320 ч юм уу тийм ээ. Тийм кг жинтэй голоос одоо бэлддэг гарч шүү дээ бод байтал. Тэгэхээр тэр хүн бол тэр 320 кг жинтэй голоос бэлддэг. Энэ л явах хэвээр. Аа. Энэ шинэ одоо гацуурт кампан ус Францаас том том өхөр оруулж ирсэн шүү дээ. Тий. Тэгсэн. Тим өхрүүдийг оруулж ирэх ашигтай. Яг тэн дээр бол яг ашигтай. Мэдээж ашигтай. Ганцхан одоо нөгөө тижээлдгийн асуудлыг бид нэс одоо шийдэгүү байна. Одоо тижээлдгийн асуудлыг нэг дөрөнд одоо очих хэвээр. Зөвхөн бэлчээр хангалт өгсөн үү? Бэлчээр хангалт шүү дээ. Тэр чинь бол одоо маш их хэмжээний мэддэг. Тим. Яг тийм шүү дээ. Тэгээ манай одоо Монгол хөш шиг зөвхөн одоо нэг 5 6 7 8 сартаа бэлчээрээр таргалчаад а тэрийг нөөцлөөд бусад 7 сараа даана гэсэн. Тийм уу гаш байна. А тэгээ яг манайх нэг үйлдвэрсэн мал аж ахуй байгуулна гэж яриад байгаа. Тэ? Тэгээд энэ ч бас анх хэрэгтэй. Яг тэгвэл нөгөө бэлчээрийн мал аж ахуй бол маш хамтхан. Одоо мах сүү тийм ээ одоо аршир түүхий бэлддэг. А үйлдвэрсэн мал аж ахуй байгуулч юм бол нөгөө нэг одоо килограмм одоо сүү гаргах гэдэг юм. 1 кг мах бий болгох нөгөө өртгөн өндөрсчгөр үнэн өндөрсөн шүү дээ. Өнөөдөр сая одоо гадуур одоо мах ямар өнтэй байгаа гэсэн мэдэхгүй байна л да. Тэгт чин тэр үйлдвэрчсэн мал аж ахуй хөгжүүлсэн тохиолдол аюул 1 кг мах бидс 100,000 төгрөгөөс доош болгож болохооргүй. Тэмд өртөлтэй гарч болно шүү дээ. Тэ. Тэрийг яах вэ тэгэхээр? Яаж вэ? Тэгэхээр бидс уламжлал аж ахуй хаал хөгжүүлэх хэрэгтэй. Манай Монгол мал бол тийм мөө биш. Ганцхан бидс одоо тэжээлэг арчилгааных нь нөхцөлийг л одоо их сайжруулах хэрэгтэй. Энэ дээр л одоо манай малчид одоо юу гэдэг нь мэдлэг жиж боловсорч явах хэрэгтэй. А тэгэх юм бол одоо манай фермер гэж ярьдаг шүү дээ. Тэгвэл манай малчид гэсэн мэдлэг жижээд манай малчид ч гэсэн одоо юу гэдэг нь өөрсдөө гэсэн одоо бодлоготой болоод хөгжүүлээд ирэх юм. Аж ахуйтай болж байна шүү дээ. Аж ахуйтай гэдэг чинь одоо фермер гэсэн үг шүү дээ. Аж ахуй эрхэлж гэн өөр нэг гэсэн тооцоотой болж гэн гэсэн одоо санаа шүү дээ. Малыг эрүүлжүүлэх тухай асуудал хэрэгтэй. Яг малыг эрүүлжүүлэх бол амархан асуудал шүү дээ. А ганцхан өнөөдөр бас энэ замраагүй байдал шүү дээ. Замраагүй. Одоо ингээл Сэлинг аймагт байж байгаа хүмүүс өмнө горын нүгэл өмнө говоос одоо ховд руу нүгэл ховдоос одоо дорд руу нүгэл энэ нөгөө малын одоо энэ шилжилт хөдөлгөөн асар их байгаа учраас малыг одоо жигдээ эрүүлжүүлмэйд бол хэцүү болчихно. Тий.
А тэгээд ерөөсөл мал одоо өвчилж байна. Одоо мал ингээд халдвар төвчин бий болж байна чинь. Бас л тэр тэжээллийг арчилгааны одоо халал бод. Танаас одоо Норвегийн олон жил амьдэрсэн хүний хувьд бол Норвегийн сан гэдэг ойлголт бай. Ялангуяа энэ уулуур хашигтналт уусанууд их сайн жишээ болж ирдэг шүү дээ. Таны сангийн талаар зүйл. Тэгэхээр Норвег одоо жишээлх юм бол байгалийн баялагын одоо хамгийн зөв хуваарлалт. Өөрөөр байгалийн баялагын тэгш хуваарлалт явуулж байгаа хамгийн үлгэр жишээ ор. Одоо бас энэ бол миний судалгааны орлого нэг сүг. Тийм, миний одоо судалгааны бас нэг гол одоо чиглэл нь болчихж байгаа. Тэгэхээр байгалийн баялагын тэгш хуваарлалт гэж юу хэлээд байна гэхээр ерөөсөө бүх баялагууд нь одоо Норвеги улсын төрийн мэдлэлтэй байдаг. Төрийн мэдлэлтэй байдаг. Өөрөөр хэлбэл одоо юу гэдэг нэг орд газраас одоо 100 сая доллар оллоо гэж бодоход за нэг 95 сая доллар нь Норвегийн төрд очдог. За 5 сая нөгөө олборлсон ажил гүйцэтгэсэн компанид ажлын хөлс болж очдог. Аль аль талд ашигтай вэ? Ажилтай шүү дээ. Нөгөө компани одоо манаас чсэн зам тавьж байна. Төрөөс мөнгө авал замын тавилгач байгаа гэсэн. Юус л энэ зүйл зарцсан байна. Уул хараадаа ч гэсэн ийм л байх хэрэгтэй байхгүй. А тэрнээс нь шодож жишээлэн бол нэг ийм үнцгийн хуулиар хамгаалагдсан одоо орд газрыг нэг компани эзэмшчихэд 95 сая долларын өөртөө авчаад 5 сая долларын одоо улстай өгнөсөн. Одоо ард түмэнд өгнөсөн. Ийм буруу одоо уруу юм байна надад би очиход байхгүй. А Норвег бол яг нь 95 саяны өөртөө авдаг. А 5 саяыг олборлож байгаа компаниуд бол хөлс болгоод өгдөг. А тэгээ 95 сая долллараар яах вэ гэхээр тэрнийхээ одоо 4% одоо засгийн газартаа өгөөд бусдын хоригдлуулдаг. Энийг л одоо тэр одоо тэрвийн сан одоо Норвегийн сан гэж нэрлэдэг байхгүй юу? Одоо Норвегийн сан бол ойролцоогоор л одоо өнөөгийн байдлаар бол 900 тэрбум доллар толчлоо шээ. 900 тэрбум доллар. А 900 тэрбум долларыг бас 3 хуваана. Тэгээд тэрний шинэ бас 30% нь бас ашигтай хөрөнгө оруулалтуудыг хийв. Энийг бас арвижуулна. А яг 30% нь бол яг цэвэр хадгална. Одоо ирээдүйдээ зориулж. А 30% нь бол яг нь цалин тэтгэврт өгөх одоо нөөц одоо засгийн хөрөнгө болгож гал алдсан үед. Тэгээ гал алдсан үед л тэр хэлнэ гэж. Тэгээс тэр засгийн газарт өгсөн мөнгөөр бол нийгмийн санхүүжилт явуулчихна шүү. Нэгээ санхүүжилт. Тэгээд яг засгийн газар нэг татвар батвараараа аваад тэгэл сая гэдэгтэл бол яг зүгээр бас энэ байгалийн баялагын одоо нефт мөнгөний уналтаа холбоогоод бас тэр сангаас бас нэлээд хэдэн тэрбум долларыг авч ашиглахыг бол яг ерөөсөө парламент нь зөвшөөрсөн билээ. Парламент нь зөвшөөрөл. Парламент нь зөвшөөрлөө. Ер нь парламент л шинэ шүү дээ. Маш одоо арчсан одоо парламенттай л одоо юм болсон шүү дээ. Парламент л бүх шийдвэрээ гаргаж шүү. Парламент нь хэдэн гишүүнтэй вэ? Парламент чинь 180 гэдэг баха. Тэ. Дөрөв үлээ. Тэ 186 ч болоо тэ. А тэр хүмүүс энэ сангийн хөрөнгийг засгийн газарт өгөх. Зээлхийн зээлэх үү? Шууд өгөх юм. Тэрнээс хэдэн хувийн одоо шууд засгийн газарт одоо жишээл юм бол цалин төгрөгт өгөх ч гэдэг юм. Тэгээд энэ хөрөнгө оруулалт тэр шийдэн. Шийдэн. Зээлхгүй шийдэн. Тэгээд тэр өөрсдийнх нь юм чинь. Хоригдлаасаа гаргаж байгаа. Энэ би өглөөх юм бас энэ хөтөлбөрөөр өөр гадаад мэдээ хөтөлтөл ярьжсэн. Тэр Дэлхийн эдийн засгийн форумс одоо хүйсийн тэ тэнцвэртэй байдлыг хангасан улс орнууд гэсэн чинь. Тий. Исланд, Норвег, Швед, Финланд гэдэг ихний дөрвөн Скандинави орнууд байхгүй. Энэ улс орнууд руу яагаад цаагаад олноор очих гээд тэмүүлээд байна? Тий. Тэгэхээр яг одоо ч юм уу тэр гендерийн асуудал одоо Норвегт бол мандах. Одоо жишээлбэл засгийн газрын 19 сайдас чинь ерөөсө 50% нь эмхтэй байна. За яг одоо өнөөгийн байдлаар бол одоо ерөнхийдөө сангийн сайд одоо шинэ гол сайд одоо эмхтэй хүмүүс байх жишээ. Парламенттээ бол одоо шинэ эмхтэйчүүдийн квотыг бол одоо хатуу тогтоож өгсөн байх жишээ. Тэгэхээр яг хэвээр энэ улсууд одоо хүмүүнлэг тийм ардчилсан нийгэм байгуулж байгаа гэсэн тухайлтай очирч л яг гадаадын цагаачд одоо маш их арчиж байна шүү дээ. Одоо жишээлбэл СИР гэдэгт ч өнөөдөр Норвег бол 190 мянган хүний хүлээж авах одоо таа гаргачаал тэгэж үлдээл байж шүү дээ. Хуйлаж аваад тэгэл байж л шүү. Тэгээ хүмүүстээ ямар тусламж үзүүлэх вэ? Гэхдээ тэгээ одоо нийтээс авсан мэдээлэл арах юм бол сар болгоо одоо 100,000 корон одоо өгнөсөн баг. Тэгээ 100,000 корон одоо 1500 доллар юм уу? Тэгээ одоо жишээлбэл нэг гэр бүл дөрвөлөө их 6,000 доллар авах юм уу те? Тэгээд үнгүү одоо тэр нэг өөрсдөд нь гаргаж өгсөн. Одоо тэр байранд амьдраад тэгээд тэндээс нь цаараас төрж байгаа хоол ундаар өөрсдөө хооллоод ингээл байж тээ усаанд дэжээ тэгэл. Одоо энэ эсрэг үсэж байгаа хүмүүс ч байна. Дэмжиж байгаа ч хүмүүс байна. Тэгэхээр
Скандинав улсуудын ер нь хүн амын орлогын татвар нь хэдэв? Орлогын татвар яг 36%. За одоо энэ хувийн аж ахуйн нөхөн бол 28%. Гэхдээ яг ашиг нэмэгдэл одоо цалин нэмэгдэл явчих юм бол авж байгаа татврын хэмжээ нэмэгдэж тавьчихдаг. А тэгээд дээрээс нэмээд яг биднес ингээд одоо хальт харахад нэг татвар өндөртэй юм шиг байгаа боловч за одоо их нөө одоо марах жишээл юм бол хаус авцсан одоо машин авцсан ч юм уу тийм ээ тэгээд бус бүхэл юмдаа ингээд зээлтэй байх юм бол одоо сар болгоо одоо биднес нэг лизинд одоо жишээл юм бол нэг 100,000 хорон төлдөг байлаа гэхэд тэрний 2800 татвараас чөлөөлөгдөн. Ингээд бас яг татвар хөнгөлөх одоо тийм боломжууд бол асар ихтэй. Одоо энэ улсуудын хүн амын бүтцийн авалт нийгмийн дунд давхар нь хэд төрч мөн? Юусо дараас нь аяа. Одоо ингээд бас миний судалгааны бас нөлөөлгөл чиглэл байгаа. Би одоо алтан дундч нийгмийн байгуулъя гэдэг. Тийм. Одоо яваарайлаад байгаа. Алтан дундч нийгмийн бий болоход ерөөсөө одоо нэг 100 хүний одоо 70-80% нь одоо дундч давхартаа хамаардаг, төрдөө ажилладаг. Тэгээ нэг дунд дундч нэг 5,000 долларын цалинтай. Сартаа. Тэгээд тэнэс 36% хадаг гэдэг л нь шүү дээ. А манай улс төрчлөл бар тэгж ярихгүй шүү дээ. Дунд давхар. Тэгээд би одоо бас гайхдаг л да. Одоо манай ерөнхийлөгч болсон, даал улсын хурлын дарагч болсон. Ер нь одоо Шивээ, Дайн, Норвег, одоо Финланд бүгд айлгаа шүү дээ. Манайх бүгд өчсөн. Тэгээд энэ сайхан одоо нийгмийн тухай. Энэ сайхан одоо тэр нийгэм байгуулцсан улсуудын тухай. Ер нь их баг яриад. Тэнтэ баг яриад. Гайхалтай. Тэгэхээр одоо яг би бас тэнд чинь нэг 14 жил ажиллаад бас тэр нийгмийн чинь сайн сайхнаас хой хөртцсөн хүн шүү дээ би чинь. Одоо үндсэндээ зүгээр одоо 2002 онд би нэг дунджаар нэг 300-400 доллартай л одоо хүн очиж ирсэн бол одоо үндсэндээ би юу гэдэг нь сая доллартай олчлоо шүү дээ. Тэгэхэд би одоо өнөөдөр тэр тухай ярихгүй байх бол одоо нүүл болно үстэ. Би тийм сайхан нийгэм байхад тэрийг ярихгүй одоо энэ яадаг юм тийм ээ. Арт хүмүүс нуугаад нэг хийлэгч одоо бас хаашаа чинь. Ийм л байна. Монголчууд алнаараа цагаачилж байна шүү дээ. Тэр үүлээрээ тийм. Одоо шивэд өстө колумд гэдэгт ч одоо 5-6,000 монголчууд хэрхэн ажиллаж байна шүү дээ. Монголчууд ч хүртэл болцоо олгол байж байна. Норвегт бол 100 гаруй хүн байна. За Дайн бол жоохон хуульч ахтаа нэг 20-30 хүн байдаг юм уу. Финланд бол яхаа жоохон нөгөө гурав гарч бол гадаад хүн амьдрах жоохон хэцүү. Тийм. Энэ шивэдд бол гол хүмүүс л байна шүү дээ. Скандинави юм одоо тэр. Тэгвэл нийгмийн дунд давхаргаа дэмжихийн тулд Норвегиос ямар бодлого өнтөлж байна? Татвар бол дэмждэг юм байна тийм үү? Тэгээд ерөөсөө Норвегийн одоо хөгжлийн гол нууц ерөөсөө энэ байгалийн одоо тэшүү байрлал. Ерөөсөө байгалийн тэшүү байрлал. Одоо бид нас ч харж байна шүү дээ. Өнөөдөр нэг бол Монголд бол уул уурхай ачтын уул 2-3,000 одоо орд газрууд өнөөдөр ашиглагдаж байна шүү дээ. Гэтэл орж иж байгаа мөнгө хаа байна? Одоо нэг сарын нэмэс цовдгол явуулна. Мөнгө байхгүй болсон. Гадаад дөр 20 тэрбум болсон гэж ярьж байна. Гэтэл уул уурхай явж байгаа шүү дээ. Нүрс зарж байгаа, зарж байгаа, алт зарж байгаа, зарж байгаа, зис зарж байгаа, зарж байгаа шүү. Ганцхан нөгөө хувь компаниудад одоо эзэмшүүлчихээр. Нөгөөдүүл нь одоо яг тийм усад тушаах мөнгө нуудаг, хаадаг. Аа өсвөл буруу зүйлд зарцуулдаг, үрдэг тар нэ. Ингээ байх болж шүү. Одоо жишээ хэмэвэл бол манай одоо нийтийн өнцгүүдээр хамгаалагдсан одоо яг нийтийн байлгыг болсон. Энэ уул уурхай орд газруудаа тоглоод тусч байгаа хичнээн компаниуд. Яг одоо нэрлж болно шүү дээ. Одоо ингээд бүгдээр ингээд харах юм бол тийчнээн тэр бүмэн өртөө. Тэгээ тэр хүнээс одоо юу гэнэ ах вэ? Гэтэл тэр мөнгө нь хайлтсан. Яг хүний хитгэн хүн одоо цалинжуулаад сэтэн машин тэгэний хөдөлж аваад үзсэн. Тийм. А гэтэл нөрөө тэр чинь өөрөө төр нь өөрөө бодлогоороо ингээд аваад а төрийн одоо мянган менежерүүдийг одоо өндөр цалинтайгаар бий болгоод хариуцлагын донд өндөршүүлээ. Ингээд л ажиллаулж шүү дээ. Магач гэж болно шүү дээ. Тэр төрийн менежерүүд чинь одоо хариуцлагатай ажиллах, тэр хөрөнгө мөнгө идэхгүй байх чинь хамгаалсан өчнөө шинэ газар байгаа хэвчээ. Одоо тагнуул ерөхийн газар ч гэдэг юм уу, авилахтай тэмцэх газар ч гэдэг юм уу, цагтаа сэргийлэх одоо бүх юм биш. А гэтэл бодлогоор энэ чинь байхгүй болгоод байгаа хэвчээ. Тэгэл төр бол мөн менежер а хувийн секцэрийг бол одоо хатуу дэмжих ёстой гэдэг. А гэтэл тийм сурталчилгаа болоо яваад шүү. Тийм. А гэтэл тэр хувийн одоо секцэрийг дэмжихэд тэр уул уурхай би жишээлх юм бол ямар ч одоо юу гэдэг нь уул уурхай орд газрын одоо лиценз ч юм уу одоо эзэмшилч юм уу юм байхгүй. Гэтэл тэрийг би олж авъя гэх юм бол заавч уу албан тушаалтаа байх хэвээр одоо өөрөө л одоо тэр их мэдлэлтэй байх хэвээр. Өнөөдөр их мэдлэлтэй хүмүүст л одоо энэ эзэмшил өмчлөлийн асуудал чинь очиж тусч шүү дээ. Тийм учраас өнөөдөр яг энэ их мэдлийн тэмцэл гэдэг чинь аимшигтайгаар
өрнж штт. Эх мэдлэлтэй болно гэвэл чи одоо өмчтэй боллоо гэсэн иймэр одоо одоо ойлголт тархинтэн сууц учраас. Энэ эх мэдлийн тэмцэл гэдэг чинь аюултай байна штт. А тэрнээс хойш одоо парламентын гишүүн болно, улсын хурлын гишүүн болно гэдэг чинь маш ашигтай штт. Бичиг цаасны ажил штт. Тэр бол одоо өглөөний 8 цагаас оройн 8 цаг хүртэл одоо цаас ширтэж суух ажил штт. А гэтэл тэр манад бол тийм байхгүй штт. Тэр цаас бол өөр хүмүүсийн асуудал. А ингэж тэр одоо эрх мэдэл авах, одоо өмч хөрөнгө эзэмших, одоо тендер мөнгө авах ийм юм үүсгэж байгаа юм. Юусоос одоо Норвег, Монгол хоёрын хөгжлийн одоо гол яалга тэр. Тэрнээс хойш манайх ардсан парламент ардсан л болж шүү дээ. Бид одоо бүгд юм нээлттэй байна. Хаагаад одоо боогоод байгаа юм алга. А ганцхан эрх мэдлээрээ ингээд одоо хүмүүсийг ингээд боомлдог, боодог. Энэ чинь бүр одоо коммунизмас бараг дор. Одоо ийм дэглэм тогтчиход шүү дээ. Одоо би хагасанд ирсэн. Над бол бас нэлээд хэдэн газар дээр орлоо. Юусоо ийм байдал ажиглагдчих байна. Хөндлөнгөөс харахад. Тийм, хөндлөнгөөс ингэ харахад. Тэгээд Норвег улсын ерөөсөө Норвег улсын хөгжлийн хамгийн гол нууцлал ерөөсөө энэ байгалийн баялаг бол ард түмний мэдлэлт. Олон нийт их гэсэн. Олон нийт. А ард түмний мэдлэлт гэдэг нь юу гэхээр тэр төрөөрөө дамжуулж эзэмшдэг. Төр бол маш хариуцлагатай. А төр бол тэр хариуцлага яаж бий болох вэ гэхээр маш мундаг одоо төрийн менежерүүдийг бий болгож байна. Энэ олон гадаад дотоод дээр сургууль төсөд байгаа. Энэ залуучууд чинь төрийн менежер болгож л одоо энийг ашиглах хэрэгтэй үст. Цалин хангамжийн хэрэг баг. Цалин бол яг удаачаар хам доотлол нь бол $50,000 шүү дээ. Амьдрал дэшигээ 10,000 тий 15,000 доллар гэж явж шүү дээ. Хүний амьдрал хангалттай шүү дээ. Хүний амьдрал хангалттай шүү дээ. Одоо эхнэр нэг хоёр ажилтдаг байлаа гэхдээ чинь сарын орлого одоо нэг удаачаар 10,000 доллар дэш байхад а нэгнийх одоо миний цалин ч юм уу эсвэл эхнэрийнхээ цалин ч юм уу 20% болгоо. Үлдэж болно. А тэгээд дээрээс нь татвар төлнө тий. Татвар төлчихнэ. Татвар төлөө хөрөнгө болгож үлдэнэ. Дээрээс нэмээд бүх шатны сургууль, эмнэлэг үнэгүй шин. Одоо бидээс нь байгуулах гэсэн коммунизм чинь тэнд байна шин. Бүх шатны сургууль, ихтэй сургууль, одоо сургууль, ахлах сургууль. Би бас нэг хүнтэй гадаад хүнтэй ярьцсан чинь Хятад бас яг энэ Скандинавийн замаар явах гэдэг юм. Ер нь тэгж шүү дээ. Одоо Хятад явах ч байна. Орос ч гэсэн одоо энэ олигархуудаас тийм ээ олигарх гэсэн нийгэмээ одоо яаж дарж ингэж авах уу гэж одоо нэг л одоо тэмцэл явуулж. Ер нь тэгэл жиг төгжил одоо нийгмийн тэгш хуваарлалт одоо энэ чинь л ерөөсөө л энэ хүн төрөлхтний амьдралын гол зорилго шүү дээ. Тийм биз дээ. Бид ч гэсэн өнөөдөр ингээл ярьдаг шүү дээ. Аа одоо 2.7 сая Чингис зэрлээ гэл. Уу тэгээд одоо ямар Чингис нь одоо боломжинд ядан амьдраад ямар Чингис нь одоо жишээлбэл хаус дээ. Хаус өндөр башин барайд амьдраад тийм үү? Өнөөдөр ингээл жишээлх юм бол 0.7 га газар гэвэл Монгол улс иргэн болгом одоо үнгүй өмчлөнэ гэдэг тийм эзэмшээч үү гэдэг чинь. Одоо тэгээд 0.07 га авч чадаагүй хүмүүс ичнэ юм байна. А тэгээд би өчтөр чинь би нэг найзтайгаа бас ийшээ сэргэлэн лүү явлаа л да. Гэхдээ тэгээд замд чинь одоо тэгээд бүр ингээд хөндө хөндөгөр нь гавцсан шүү дээ. А тэгээд тэр бүгөө тэр хол байгаа тэр таньдын дээр очиод ярихаар одоо яах өгсөн газар нь нэгээд Улаанбаатарцаас бараг 20 км-ийн зайтай ингээд одоо тогчгүй сургууль соёлгүй газар ингээд байж шээ. Гэтэл зам болохоор ингээд ярамгийн дэнд одоо тэр богд болоч ингээд хашаа цашаа тавцсан. Ийм л одоо тэгш бус байдал одоо бидний сүнүүдэн дээр нийлвэн шээ. Дөнгөж ийшээ ингээд орлого бол стадионы тэр хаварч одоо тийм ээ цэнгэлтийн дээр хаварч. Хичнээн том том газруудаа ингээд авцсан байна. А гэтэл хөрхөд одоо тэр хүмүүс нь хаа байсан одоо 20 30 км цаана авч цөлдсөн. Энд бүхэн магадгүй таны айдл хэлийн жандад олон жил ажилд сурсан хүмүүсийн олноро бөөнөрө ирэх юм бол бас өөрчлөгдөж магадгүй. Тийм шүү дээ. Ер нь бол яг одоо өмнө солонгосч бай, японч бай, ер нь бүх усад ланаа л юм. Энэ одоо түүхийн давтамж бол юм. Эсвэл гадаадд яваал нүд одоо юм үзэл нүд тайлсан. Энэ хүмүүс нь буцаж ирэл эх орноо басгаж. За тийм зоригтой очсон би одоо ингээл ирчээд байна. За миний урилгыг хүлээн авч сонорхолтой ярьслаа гэсэн танд баярлалаа. За баярлалаа. Та бүхэн ч гэсэн ингээд урайд тийм ээ бас удаан ингээд санаа бодлын юм сонсоод тийм ээ олон нийтэд ингээд танилцуулж байгаа ч гэсэн. Үнэхээр та талархаж байна. Энэ бол одоо манай бас ардчилсан Монгол улсын бас одоо нэг илэрэл. Аа ингээд одоо салбар салбараар төрөл төрлөөр одоо ингээд одоо энэ сонгож авсан, ардчилсан энэ замаараа ингээд явах хэрэгтэй. Гэхдээ биднес одоо ардчилсан гэдгээр одоо яг тийм нухцсан энэ хүмүүсээс одоо салах юм ийм л одоо хүн болгон л одоо ингээд тэмцэл өрнүүлэх. Энэ бол ерөөсөө улс олгоны одоо дамжиж ирсэн одоо түүх. За таны судалгааны ажилд амжилт хүсье. За баярлалаа. За. Их сурвалж ярилцлагын ээлжид дуурал өндөрлөө. Ирэх 7 хоногт эргэн уулзъя.